3 гишүүн санал гаргаад тэрийг үндсэндээ нэг 30 минутын дотор шийдээд бүхлөдөн Монгол улсын гадаад бодлогын асуудлыг оронгоор нэргүүлээд ороод ирлээ. Тэгэхээр байнгаараа дарагтай хариуцлахгүй ажиллаж байна шүү гэж. Яагаад вэ гэж? Гадаад харилцаа, гадаад бодлого гэдэг бол улс орныхоо дотоод бодлогоос улс төрөөс орган гарддаг төвийг хэрэгжүүлэгч гол одоо үүрэг функцтэй төрийн байгууллага шүү дээ. Тэгээ энэ эдийн засгийн асуудлыг энэ дээр хэд нааж өгснөөр нөгөө улс орны нөгөө яз хуур ашиг хөлөөлөх гадаад бодлого биш эдийн засгийн агуулгаа их төлхөө тавьчихсан. Тэгээд ойлголтоор бол гадаад эдийн засаг гэж дуртаж байх юм шиг дотоод эдийн засаг гэж дуртаж байх юм шиг ийм сонин ойлголтыг бий болгоод нөгөө нэгдмэл байдлыг их сарниулчихсан. Үндсэндээ ингээд гадаад харилцаа маань гадаад эдийн засгийн асуудлыг хариуцсад болоод ирэхээр үндсэндээ Монгол улс эдийн засгийн асуудлыг гаднаас сахиалах хэмжээнд очих. Ялангуяа Монгол улсын гадаад бодлогыг бид эдийн засгийн асуудлаас туснавж явах шаарлах зөндөө гардаг шүү дээ. Энэ хоёр хөршөө хардаа сайн айлчлан асуудлууд. Энд дэлхийн ертөнц өөрчлөгдөж байгаа геополитикийн нөхцөл байдлыг аваад үзэхэд эдийн засгийн асуудлаас тусдам ялангуяа Монгол улс аль болох эдийн засгийн асуудлаас энэ төрийнхөн гадаад бодлогын асуудлыг авч гарч иж улс нь улс шиг тусгаар тогтнолын асуудал авч үлдээ шүү дээ. Гэтэл гаднаас зээл авч ийвэл хамаагүй. Мөнгө олж ирж ийвэл энэ гадаад хэргийн яамны үүрэг гэж ойлгоод байх шүүгээ. Тэгэж хитрхийн явцсуу нэг өнцгөөс хамтсан юм зүйлийг л та нар маш богино хугацаанд төрийн байгуулалтын байнгороо минь хийгээд ирлээ л дээ. Үнэхээр энэ гадаад харилцаа, гадаад эдийн засгийн харилцаа гэдэг бол агуулах мөн чанар нь эрс өөр асуудал. Маш өргөн агуулгатай улс төрийн одоо ойлголт гэж ойлгож байна. Гэтэл энэ хэд хэлбарчлаад дахин хэлэхэд зээл олдчихвол байвал хөрөнгө оруулалт авчихвал байвал гадаад хэргийн асуудал гэж ойлгож хэлбарчилж байгаа нь үнэхээр бас юу гэдэг юм бэ? Ялангуяа төрийн байгуултыг хариуцж байгаа тана байнгын хороод нөхөр муу байна л шилэх гэж байна. Эний цаана яг үе та нарын дээр улс төрийн фракц хоорондын тэмцэл янз янзын байдаг л баг. Албан тушаалын хуваарлт байдаг л баг. Гэхдээ Монгол төрийн гадаад бодлогын асуудлыг ингэж хутгаж асуудалтай хутгаж харж байгаа нь харамсалтай. Боёо хариуцлахгүй шилэх гэж байна. Та байнгын хорооныхаа ажлыг муу хийж байна. Ялангуяа төрийн байгуултын асуудал манж яг үндсэн өргөтэй энэ байгууллага ажиллаа дутуу хийж байна. Эн дээр ямар ч одоо мэрэгжлийн улсуудын санал бодол дүгнэлт авахгүйгээр хэд улс төрийн өнцгтэй шийдвэр фракцын эрх мэдлийн хуваарлтаар одоо хандаж ялуу хүртэг зашмаар хандсан нь одоо харамсаж байна. Тэр энэ үндслээр одоо тайлбарлаач. Та түрүүн хэлсэн олон улсын туршлага гэж худлаа ярьж байна. Ямар улсын туршлага дээр ингэж асуудал орж ирж байна гэж. Гадаад бодлогын хэд эдийн засгийн асуудалтай хослох юм бол Монгол улсын одоо юу гэдэг юм айлгүй байдалд хортой нөлөөлдөг гэдгийг бид мэдсэн шүү дээ. Хэд гадны нөлөөнд ордог, автдаг, эргээ Монголын эдийн засаг гаднаас цахиалагддаг, нөлөөлдөг болох байдлыг сайн өнгөрсөн бид хугацаанд үзлээ шүү дээ. Тэгээ яагаад та ийм шийд гаргав? Энэ Монголын төрт хортой шийдвэр шилэх гэж. Пакэк шүү харуулъя. За Монгол улсын үндсэн хуулиар засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн түүнд оруулах одоо өөрчлөлтийг ерөнхий сайд хариуцж оруулж ирээд их хурлын хамтын шийдвэрээр батлах юм хуультай. Энэ дагуу дэгийн дагуу бүх процесс явагдаж байгаа. Энэ бол ерөнхий сайдын бүрэн эрхийн асуудал. За мэдээж хэлэлцэх явцдаа оруулж ирсэн зүйлийг харин ч сайжруулах боловсронгуулах асуудал дээр байнгоор ажилласан. За хэрвээ байнгорон дээр хэрэгжиж байгаа асуудлыг ганцхан дарган шийддэг бол амар байна л да. Би бол тэгвэл өстой таны хэлдгээр сахиргаадж гад сайхан шийдэж болохоор байна. Гэтэл байнгороч дээр улсын хурлын чуулганч дээр хамтын шийдвэр байдаг шүү. Манай байнгоронд 19 гишүүн байдаг. 19 гишүүний өнөөдөр энэ хэлсэн зарчмын зөвлөлтөд саналыг дийлэнхийг ихэнхийг 100%, 90%
дэмжсэн шүү. Энэ дотор бол Ардын намын бүлгийн гишүүч дэмжсэн, Эрх баригч нам бүлгийн гишүүч дэмжсэн. Тийм учраас энэ хамтын шийдвэр. Хамтын шийдвэртэй хариуцлагатай хандж байна уу гэдэг асуудал бол бас л хамтын шийдвэр ийм л асуудал. Тий. За эдийн засгийг хэд эдийн засгчулж байгаа юм шүү гэж. Энэ бол зарим залтыг бол хэлсэх явцтай бол төслөөр орж ирсэн зарим чигүүргийг ерөнхий сайдын чигүүр рүү, заримын сангийн яамны чигүүр рүү шилжүүлсэн байгаа. Харин ч одоо сайжраад орж иж байгаа гэсэн үг. За энэ дашрамд хэлэхэд батлагдсан гадаад харилцааны одоо гадаад харилцааг эдийн засгчлуулах хөтөлбөр гэж байдаг. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд энэ үтс батлагдсанаар том ахс дэвшил гарна гэж үзэж байгаа. Хатгамаа хэрэгшүү асууя.